Хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлын тухай хуулиараа 6-гийн 5 зааснаар бол энэ үдийн хоол, үдийн цай хэрэгжүүлж байгаа газрууд байна. Ажлын байрны шаардлага хангасан хэсэгт бол мэргэжлийн хэлтийн байгууллагын дүгнэлт гаргуулсан байж ах хэвээр. Эцэд одоо энэ мэргэжлийн хэлтийн байгууллагын дүгнэлт гаргуулаагүй үйл ажиллагаа явуулж байгаа хэд хэдэн сургуулиуд байсан байж байгаа. Тухайлбал одоо Баянгол дүүргийн Эрдмийн ундраа, Оюуны ундраа, цогцлуур, Монгийн сургууль, 141, 73, 51, Шинээрийн сургууль, за Баянзүрх дүүргийн 53, 127, Сонгон хайрхан дүүргийн Ирээдүйн цогцлбор, за Сүхбаатар дүүргийн 25, 45, 71, за Хаангол дүүргийн 34, 60, 75, 115, 130, 32 дахь сургууль гэх мэт энэ сургуулиуд маань за энэ манай сая хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлын тухай хуулийн 6-гийн 5 заасны дагуу бол мэргэжлийн хэлтийн байгууллагын дүгнэлт гаргуулах ёстой байдаг. Гэтэл одоо энэ дүгнэлт гаргуулахгүйгээр бол үйл ажиллагаа явуулж байсан байна. За шалгалтын явцад бас энэ цайны газрыг технологийн урсгалын дагуу зөв зохион байгуулаагүй, бэлтгэлийн өрөө агуулах, ажилчдын хувцас солих өрөөгөө сургуулиуд байна гэж одоо энэ шалгалтын явц гарсан. За жишээлбэл энэ Баянгол дүүргийн Оюуны ундраа цогцлбор 47 дугаар сургууль, 51 дугаар сургууль, шинэ эхлэл сургууль, за Баянзүрх дүүргийн 53, 120, 85 дугаар сургууль, Сонгон хайрхан дүүргийн 9, 134, 129, 107, 62, 122, Ирээдүйн цогцлборын 2 дугаар бага сургууль, за Сүхбаатар дүүргийн 1, 2, 35, за Монгол Улсын их сургуулийн ерөнхий боловсролын сургууль харьяа, за найрамдал сургууль, за Чингэлтэй дүүргийн 6, 17, 23, 40, 49, 50, 57, 72, 117, за Надаах дүүргийн 119 дахь сургуулиуд маань энэ цайны газрыг технологи урсгалын дагуу зөв зохион байгуулаагүй юм шаардлага хангахгүй нөхцөлд үйл ажиллагаа явуулж байсан гэсэн шалгалтын явцад одоо илэрсэн байна. За бид нар бас энэ шалгалтын явцад энэ эрүүл мэндийн сайд, боловсролын сайд ийм хамтран гаргасан энэ сургуулийн орчин, дотоод орчинд одоо худалдаалахгүй хүнсний бүтээгдэхүүн гэсэн эрүүл мэндийн сайдын энэ 2018 7 сарын 9-ний А448 тоот А448 А208 тоот тушаалын хэрэгжилтийг бас бид нар бас ингэж энэ шалгалтын явцад бас шалгасан байж байгаа. Гэтэл маань бас энэ сургуулиуд маань энэ хоригдсон одоо тийм ээ хүнсний бүтээгдэхүүнийг одоо зарж ирсэн юм сургуулиуд байсан байна. Жишээлбэл энэ 23, 39 дахь сургуулиуд дээр бол Хямта, Хямбаг гэж юм зарж ирсэн. За 30, 50 дахь сургуулиуд Хямта, Ороомог. За 39, 72, 37, 50 дахь сургуулиуд бол энэ чихэр шоколад худалдаалж байсан. За Хаангол дүүргийн 26, 32, 34, 41, 50-с 114, 118 дахь сургууль. За гэх мэтлэн сургуулиуд бол энэ чихэр шоколад юм худалдаалж ирсэн, зөрчил илэрсэн байна. За хамгийн бас нэг бид нар энэ шалгалтын явцад илэрсэн зөрчил юм бол энэ хүнсний түүхийн эдийг зориултын тээврийн хэрэгслээр тээвэрлүүлдэг юм зөрчлүүд бас илэрчээсэн байна. Жишээлбэл энэ Баянгол дүүргийн шинэ эхлэл, Баянзүрх дүүргийн 83, 53, 55, Баянзүрх дүүрэг цогцлбор 33, 88, 127 доор сургууль, Сонгон хайрхан дүүргийн 42, 112, 9, Ирээдүйн цогцлборын 1, 2 дугаар дунд сургууль, 76 дахь сургууль, за Сүхбаатар дүүргийн 1-р сургуулийн цайны газар, за 31-р сургууль, 45 дахь сургууль, 116 дахь сургууль, за Чингэлтэй дүүргийн 6, 24, 37, 40, 49, 50, 57, 72, 117, 138, 140, Хаан уул дүүргийн 26, 135, 41, 34 дахь сургууль гэх мэтлэн энэ сургуулиуд маань хүнсний түүхийн эдийг энэ зориултын тээврийн хэрэгслээр тээвэрлүүлдэг гэсэн юм зөрчил гарсан байна. За шалгалтад хамрагсан сургуулиудын 35.4% нь энэ үдийн цагаар апл зохих үндсэн шимт бодисыг тооцохгүй байна гэсэн юм зөрчлүүд бол гарсан байна. За бид нар энэ шалгалтын явцад нийтдээ нэг 847 зөрчил илрүүлж 56.7%-ийг нь бол энэ газар дээр арилгуулах арга хэмжээ авсан байж байгаа. За дээрээс энэ 44 байгууллагууд бол энэ улсын байцаагчийн албан шаардлагыг одоо хөрвүүлж энэ хэрэгжилтэнд хяналт тавьж ажиллаж байна. За зөрчлийн тухай хуулийн дагуу бол энэ 14 хуулийн этгээд бол энэ 9 сая 400 мянган төгрөгийн торгох шийтгэл ногдуулж багадуулах арга хэмжээ авсан байж байгаа. За дээрээс нь бид энэ
нэг цайны газрын болоо шинэ эхлэл гэж энэ сургуулийн цайны газрыг бол үйл ажиллагаа төр хугацаагаар юм зогсоох арга хэмжээ авч ажилласан байна.